үг хэлээ. За баярлалаа. За би уг нь оо үг хэлэхгүйгээд айгүй хичээчээлээ тэгээд хэлэхээс өөр аргагүй бодлоо. Баасан хөвгшөнийн энэ улсын нэг шүүхийн нэг тайлбар өгдөг шттэ. Захиргааны харилцааны тухай хуулийн 22-р заалсан софтуурбуулах зөвчлөлд гаргасан хүнд ноогдуулах шийтгэлийг тодорхойлсон. Тэгэхээр хэвэн бус байдлаар явжгаа тохиолдолд л эвүүлжүүлэх ийм арга хэмжээ авч байгаа. Годомж талбад нус цэрэг хайсан, гуувч дайвсан олон нийтийн хэв зурмыг алдагдуулсан гэдээ. Босд тохиолдолд ерөөсөө цагдаагийн байгууллагын ажилтнууд согтурлын гундааны зүйл одоо хэрэгэлсэн хүнийг аль болох тэр гэрлүүнд хайрх энэ боломжуудыг нээлттэй орхиж байгаа. Хоёр гэвэл годомжинд ухаангүй унтсан байгаа тохиолдол бүрт хууль зүйн сайд, эрүүл мэндийн сайдын хамтарсан тушаалаар заавал 103 дуудад цагдаагийн байгууллагын ажилтан тэр хүнийг чагнуулж пүүсийг химжүүлээд эрүүл мэндийн байгууллага руу шилжүүлэх үсвэл эрүүлжүүлэх байр руу шилжүүлэх ү гэдэг энэ хоёр арга хэмжээг авчгаа. Тэгэхээр баг эмчнэр очоод энэ одоо согтурсан хүмүүсийг эрүүлжүүл чадахгүй юм байдал үүсгөө гэдэг асуудал та яриад энэ сүлийн одоо 2 жил гарны хугацаа нчихсэн энэ төр саатулах байруудад захрааны зөвлөлд гаргагчнарт яг л эрүүлжүүлэх арга хэмжээг авсаар байгаа нийслэлийн олон дүүргүүд дээр эりйлжүүлэх байрууд яг хэвийн урдаар байгаа. Зүгээр орчин нөхцөлийг сайжруулах, тэдэндээ бас хүмүүнлэг харъцах тал дээр санхүү хөрнгө мөнгөгийн цагдаагийн байгууллагуудад нэмэгдүүлээд өгвөл хүний эрхийн тэр хэрэгжилт улам илүү хангагданаа. Өд ойлгомжтой ийм харилт ца хевэр байсараад тани мэдгүй асуултууд л ингээд чуулган болгон дээр тавиаддаг. Энийгээ л боломор. За гүшүүд үг хэлж дууслаа.